За, энэ удаад өмнөхүүдээс арай жоохон хүндвтер квадрат гурван гишүүнтүүдийг хүртэн бүлээн залгах тухай заая. За, жишээлэх юм бол энэ олон гишүүнтийг өртгөн бүлүүн задалъя. Ингээхийн тулд голд байгаа 45B гэдгийг 36B дээр нэмэх нь 9B гэж болж байна. За, урд талдаа хасах 4B квадрат байгаа. Ард талдаа хасах 81 байгаа. За, эхний хоёроос хасах 4B албанаас гаргавал хаалтан дотор B хасах нь 9 үлдэнэ. За, 12-оос бол нэмэх нь 9-ийг албанаас гаргаж байна. Тэгэхээр B-гээс хасах нь 9 болно. За, одоо мэдээж хэрэг B-гээс хасах нь 9-өө хаалтнаас гаргавал хаалтан дотор хасах 4B нэмэх нь 9 болно. За, ингээд үржих бүлэн задарна. За, энэ илэрхийллийг өртгөн бүлэн задлаа. Ингээхийн тулд голд байгаа хасах 66А гэдгийг маш оновчтойгоор задлах хэрэгтэй. За, А квадратын өмнөх коэффициент сул гишүүдээ сайн анзаарч байгаад ингэж задлаа. Тэгвэл эхний хоёроос 8А-г хаалтнаас гаргаж болж байна. Тэгвэл А-гаас хасах нь 9 үлдэнэ. За, дараагийн хоёроос нэмэх нь 6-аг хаалтнаас гаргаж болж байна. Тэгвэл мөн адилхан А-гаас хасах нь 9 үлдэнэ. За, ингээд хаалтнаас А-гаас хасах нь 9-ийг гаргавал хаалтан дотор 8А дээр нэмэх нь 6 үлдэнэ. За, иймэрхүү байдлаар задалдаг бодлогууд энэ.